Зээ, энэ бузар дуугаа үй үйн банцлуудаа зориулъя. Алга дарам газрын төлөө зал ус үчээр байлтан, хаалган савн шана авн хатагтай пүсэтэн байлтсан. Урул дарам газар цаа тонголтой гоц уг бэлтэн, унаш тусн хутхан цусн бадр нар маа нэлтсан. Төрүүлч үтсэн гичинүү тэрний хариа том гэлтсан. Халаасныхан цаанаас товоо чарагтан хурмын бэлцэг. Дохир чадвал ламаагүй бойцын хилдгэр орцондож, бэлэн байдлаа бүрүү хагсан гичиг юун халтсан. Явдал суудал бахтай нандаш үгүй доороо садсан. Нолон ороод гарцсан бичис бараг савн цороо шатсан. Цаг минутаар үрчин хямдхан сүрчин шигэ изи тархин дото жосоо дэшилдүггүй хүүхий буутар. Баруун гаран датах банзал бичиг зүгээр л хай. Хүний айн болохгүй бузар бичид хитэн сая. Төрөв бишээ салаач амандад тулах шата. Амдаран түүдэг аса ацамдан тулах чата. Ай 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 ой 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 Дарухад царай нам балдах гэд байна. Дахиад нүүр үх юм бол бараг хайртай гишаан. Тэдэнд олон нууц би тэрийгэ надаас нуудгүй. Ягаад гэвэл миний дотох тийм амархан буудгүй. Бүси бүси гэж бацаанууд байх шаан. Таваар уу 20,000 бүгд турцаа тайчаан. Ирээний бараа шиг хямдхан би хаа. Элдв зүйл нуршаад яху өнөө шүндөө би хаа. Хомсоо нуусан муур шиг хараал ийдсэн хямдхан бичс худлаа. Уулын амир амархан гардаг нөлмс гишний аавын хүүгийн амьдралаар нь туучин. Бусдын дор хэвтэлтэй нөхөр хүүхдээ нуучин бүшид. Бүгдийг нь бурхан шийд. Албан тушаалын төлөө хурхан даргын нууц нь ажлынхантаа нэрэн цэвэр нүхэн гэртэ хүлэн буцын. Олонхи нэрийг нь дандаа цөөхөн хитэн шившиглэн. Дотгоо захирахгүй бол бүтгүй чийш тэдний игнэ. Ай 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 ой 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 Нүхрийн гизгүүд гэгэлцэн, нүхэн доороо татвалцэн. Хүүхэд шүүхдээ унтуулж аваа таньдаг газрын гүүтийг татсан. Үзэн ятан, тэр газар ахнах олхийг. Бацаа чулуу шаачаад унтыг гэсэн бодол тархийг. Гэнэ цэмтэн дуртай, хэрвээ нүхэн бузартай. Гэчийг эдгийн мэдхийн бол түүний цавиндэд байлух шаан. Итгэлтэй андан гонтом, байг одог зүүлэн томбов. Нэг найзаас нөгөлөө данчаан, гаж донтоо эмэг чинчом. Гүлүвт орвол залуусыг бол уйраан. Хүсний дафа дүнгүл зурган, нэмээд хит байсан цувран. Барахгүй бол гар нийлдэг хэдийгээ дуудан. Хүчний мэгтүүлэн, зарьмийнхэн зүүдэн дээл хардаг зүйлийг амдрил дээр үзүүлэн. Тэр бол Бич баруун гаран датах банзал бичиг зүгээр л хай. Хүний айн болохгүй бузар бичид хитэн сая. Төрөв бишээ салаач амандад тулах шата. Амдаран түүдэг аса ацамдан тулах чата. Ай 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 ой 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 ой